Өнөөдрийн байдлаар Ховд аймгийн нийт нутгийн 70% нь цасан бүрхүүлтэй 12 суманд өвлжилт хүндхэн байна. Өнгөрсөн зун зуншлах тааруу байсан ч гэлээ малчтын хувьд өөрсдийн нөөц бололцоогоо ашиглан зохих хэмжээний хатлан тэжээлийг бэлтгэн нөөцлж өвөл хаврын цасцуудыг хохирол багтаа давхын төлөө дор бүрний хичээн ажиллаж байна. Хамгийн гол нь бэлчээрийн өвс ургамал муутай байгаа нь мал өвлжилтийг хүндрүүлж байгаа нэг шалтгаан болж байна. Күтрэ цас ороод ер нь жаахан хүнд талтай. За хүн талдаа гэдэг нь энд итэх юм уу талдаа. Тэрнээс уг нь яг идэшээтэй бол бас нэг хүндрээд байгаа цагаагаар биш л дээ. Тэгээ ганцхан нэг идэш муутай учраа энд мал жаах нь одоо муутах цаг жаахан хүндэрч одоо жаахан бэрхшээл одоо туулж магадгүй болж байна дээ. Цаг хүндэрсэн үед хонь ямаа үхэр адууг зайлшгүй тэжээх шаардлагатай байдаг бол тэмээ тэр бүр тэжээлэгдэггүй байна. Үүнээс харахад таван хошуу малаас зудад хамгийн төсвөртэй нь тэмээ байдаг. Учир нь тэмээ нь говь цөлийн хатуу ширүүн байгаль цагуурын орчинд гойд тасн зогцддаг бүхэнд байгаа өөхөө тэжээл болгон ашигладаг зуд турханд хамгийн төсвөртэй амтын юм. Тэм ч учраас тэмээ 70 хоногийн үл даадаг гэж үздэг. За манайх өвс бол өгөнч одоо овол авсан юм да. Намрын маны гол бол сайхан гарсан байсан. Ер нь хадлмал хангалттай авсан. Манайх энэ хаварж байгаа нашаны өвлж байгаа нашаан дээр одоо овол өвс хийж авсан. Тэгэд энд хамгийн төрөл нэр өгдөг юм нь өхөр байт юм байна. Монгол өхөр адуу. Энд нилээ нөгөөд өвс маань одоо бас нилээ явж байгаа. Дээрээс бас өвс тэжэл бас нэмж авчил байна. За тэмэг бол яг одоо юус өгч тижээд өгч тижээж яхаа юмгүй байна. Одоо тэгээ байгалаар нэг дэрсэм мэрвүлээл гэж байж байна. Нөгөө талаараа тэмээ нь бэлчээрт хор нөлөө багтаа бөгөөд цас их орсон ч цасанд дарагддаггүй өндөр ургадаг голын бургас улаан хар гн улаас зэрэг хатуу хөтөв бутар хооллолдог. Тэмээг өсгөж үржүүлэх малалх нь тиймч амаргүй учраас алсыг харсан хашир туршлагатай цөөхөн малчид тэмээг илүү өсгөн үржүүлж ашиг шимийг нь хүртэж байна. Гэхдээ байгаль дэлхийн ааш цан жилээс жилд хувьсан өөрчлөгдөж тэмээг илтгүй мал маллах амаргүй болж байгааг Монгол улсын гавьяат малчин хандаагийн Эрдэнэ гоо хэлж байна. Байгаль ер нь цаанаас нь ер нь жаахан мөхөд байгаа жил жилд. За гэхдээ жил болгон бас харьцсангуу янз янз байл да. Нөдлөн жил бол сайхан өвстэй байсан, дулаахан байсан, сайхан өнгөтэй байсан. Тэгээ өнөө жил бол тийм биш болж длаа. Энэ тахтар чинь нэг жил гайгүй нэг жил бэрхшээл бас таарх нь байна шүү гэдэг л дохиогоод ах шиг байна. Нэгдл манай аймгийн чинь баруун гурван сум бол одоо маш их күнд зуттай гэж ясна. Энэ үйл бол одоо маш сайхан нутг тэндэл байна гэж байна. Манайхны нэлээд айлууд одоо тийшэн энэ алтаа үүн чийшээ малаа наваад явлаа. Одоо тэнд очсон ус сайхан байна л гэж байна. Ховд аймгийн Манхан сумын Зэрэг гол багийн малчин Монгол улсын гавьяат малчин Эрдэнэ гоо 1990 оны үед хувьчлалын үеэр тэмээ нэлээд хорогдож байсан тэр үеэс л тэмээний тоо толгойг өсөхийг зорж олон жилийн уухгүй хөдөлмөрийнхөө үр шимээр тэмээ сүргийг голлон маллаж байгаа хашир туршлагатай малчтын нэг ээ. Одоо Эрдэнэ гоох 250 гаруй тэмээтэй тоорон илс гих газар өвлжиж байна.